Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ коронавирус талбар COVID-19-ийн цар тахлаас урьдчилан сэргийлэх, тэмцэх, нийгэм эдийн засгийн зүйлх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуулийн биелэлтийг сар тутам нээлттэйгээр хэлэлцэж яналт тавих шаардлагатай болвол улсын хурлын холбогдох байнгын орооны уралдаанаар хэлэлцүүлэх санал дүгнэлт гарах үүрэг бүхий төр хороо 20 оны 11-р сарын 24-ний өдөр хуралдаж коронавирус талбар COVID-19-ийн цар тахлаас урьдчилан сэргийлэх, тэмцэх нийгэм эдийн засгт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах талаар чиглэл өгөх тухай улсын хурлын тогтоолын төслийг хэлцлээ. Тогтоолын төслийг хэлцэх үед улсын хурлын гишүүн Алтан Уяг тогтоолын төслийн 1-р залтын 6-8 дахь дэд залтуудыг хасах, 21 оны төсөвт тодтгол хийж иргэн аж ахуйн нэгжийг дэмжих сан байгуулах, улсын хурлын гишүүн Ээлийн хамгаалалтын тогтоолын төслийг дэмжиж байгаагаа илэрхийлээ. Цар тахлын үед эрүүл мэндийн даатгалын сангаас мөнгө гаргаж вакцины асуудлыг шийдвэрлэх, иргэдийн эрүүл мэндэд учрах болох эрсдлээс урьдчилан сэргийлж эрсдлийн сан байгуулах, аймаг сумдын засаг дарга нарын яаралтай томилж эзэнтэй болгож орон нутгийн иргэд эрсдлийн голомтонд ажиллаж байгаа ажилтан албан хаагчдаа вакцинжуулах, шинжилгээнд хамруулах, PCR шинжилгээний төвүүдийг бүсчлэн байгуулах, ажилласан жил нийгмийн даатгалыг нөхөн тооцох тухай хуулийн хэрэгжилтийн хугацааг хойшлуулах асуудлыг судлах, санал боловсруулж улсын хурлд танилцуулах, улсын хурлын гишүүн уян чимэг тогтоолын төсөлд иргэдийг соён гэгээрүүлэхтэй холбоотой бусдын эрхийг хүндэтгэх, хувийн ариун цэврээ сахих, хариуцлагатай байх зэрэг үүргэжүүлсэн хугацаа заасан тодорхой заалт оруулах, улсын хурлын гишүүн бямц цогт тогтоолын төслийн 1-р хэсгийн 6 дахь дэд заалтыг ковидын хуулийн хэрэгжилтийг хангах, хувь хүний нууцыг хадгалахад анхаарч хүний эрх хэрэгчлээг хангах гэсэн агуулгыг тусгах, улсын хурлын гишүүн бээсэн нэг удаагийн эмнэлгийн хэрэгсэл халаад маскны төвхөн хэдийг гайлын дотроос чөлөөлөх, бүх аймаг хэдийн бомбуудыг PCR онцлог аппаратаар хангах, орон нутгийн сонгуулиар сонгогдсон иргэдийн төлөөлөгчдийн хурлын шийдвэр 330 сумын засаг дарга нарыг яаралтай батламжлах гэсэн саналуудыг тус тус гаргасан. Төр хорооны хуралдаанаар улсын хурлын гишүүдээс гаргасан зарчмын зөрүүтэй санал тусгаар санал хураалт явуулж, гишүүдийн олонхын санал авсан зарчмын зөрүүтэй саналуудыг улсын хурлын тогтоолын төсөл тусгам та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ коронавирус талбар COVID 19 цар тахлаас урьдчилан сэргийлэх, нийгэм эдийн засгийн үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах чиглэлээр чиглэл өгөх тухай улсын хурлын тогтоолын төслийн дараах төр хорооны санал дүгнэлтийг хэлсэн уг тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсэж байна. За, энэ хамгийн дараад байлаа. Байнгын орооны санал дүгнэлтэд холбогдуулан асуулт асууж үг хэлэх улсын